Оройн дэргэ үзэгчдээ 7 хоногийн тойм хөтөлбөр эхэлж байна. Улс төрийн хүрээнд үйл явдал ихтэй 7 хоног өнгөрч байна. Монгол Улсын ерөнхийлөгч 2019 оны төсвийн тухай хууль болон дагалдан батлагдсан хуулиуд улсын хурлын тогтоолуудад бүхэлд нь хориг тавилаа. Монгол-Ардын намын удирдах зөвлөлийн хурлаар зарим албан тушаалтнуудад хариуцлага тооцох асуудал хөндөгдлөө. Авилгатай тэмцэх газар сан яам болон улсын прокурорын ерөнхий газраас жижигдэн үйлдвэрийг хөгжүүлэх сан бусад авилгын хамааралтай хэрэгүүдэд хяналт шалгалт явуулж эхэллээ. Үүнтэй холбогдуулан бид жижигдэн үйлдвэр эрхлэгчдэд зориулсан санхүүжилтийн орчны судалгаанаас онцолж энэ салбарын шинжээч судлаачдын байр суурийг сонссон юм а. Төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах бодлогыг энэ 7 хоногт баталлаа. Мөн үндэсний статистикийн хорооноос нийгэм эдийн засгийн мэдээлэлээ танилцуулсан. Энэ 7 хоногт цагийн үрдийн хөндөх сэдэв болох эрчим хүчний салбарын үйлчлэлтэй холбоотой мэдээллийг хөтөлбөрийнхөө төгсгөлд хүргэх болно. 7 хоногийн тойм хөтөлбөртэй хамтаагаарай. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга 11-р сарын 15-нд Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хууль болон дагалдан батлагдсан хуулиудад улсын хурлын тогтоолуудад бүхэлд нь хориг тавилаа. За баасан гарагт улсын хурал дахь Монгол-Ардын намын бүлэг улсын хурлын төсвийн байнгын хорооны хуралдаанаар дээрх хоригийг хилэлцсэн ч олонх нь хүлээн авах шаардлагагүй гэж үзсэн юм а. Улсын хурлын чуулганы өчигдрийн нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хууль болон за түүнтэй хамт дагалдан батлагдсан хуулиудад тавьсан ерөнхийлөгчийн хоригийг хилэлцсэн. За энэ тухай болон өнгөрөх 7 хоногт улс төрийн хүрээнд өрнөсөн онцлог үйл явдлын мэдээллийг хүрэхээр студид сэтгүүлч өвлөн солонго ажиллаж байна. Орой минь дүүлээ. Орой минь дүргий. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоригтой холбоотой мэдээллийг эхлээд хүргэе. За тэгэлгүй бахаа үзэгчид өнгөрсөн 7 хоногт олгийнхаа арга одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн хориг бол олонний анхаарлын төвд байсан. За тэгэхээр энэ хоригийн хувьд эхлээд үзэгчидтэй агуулга нь хүрэх зүйтэй болов уу гэж бодож байна. Улсын төсөв бол 1.9 их 80 төгрөгийн алдагдaltaй батлагдсан. Тэгэхээр энэ алдагдлыг одоо багасгаж өөрчилж алдагдaltaгүй төсөв батлаа. Тэгэхээр алдагдaltaгүй төсөв батлаад эргээд одоо хэмнэлтээр нь бол 170 мянга одоо энэ малчин өрхийн үйлдвэрлэж байгаа энэ малын гаралтай түүхий эдийг боловсруулах үйлдвэр байгуулах, за аж үйлдвэрийн кабинетыг одоо санхүүжүүлэх, за мөн зураг төсөлгүй энэ олон барилга, хууль зөрчсөн энэ барилга байгууламжуудыг төсвөөс хасгаа, хэд үргэлгэн зарлаа танаа дид сайдуудын асуудлаас эргэж хараа гэсэн ийм агуулгатай асуудлыг бол хөндөж оруулсан юм. Тэгэхээр энэ дээр бол өнгөрч байгаа энэ 7 хоногт бол одоо бүлгүүд хуралдаж асуудлыг хэлэлцэн. За ардчилсан намын бүлгийн хувьд бол мэдээж ерөнхийлөгчийн оргийг хүлээж авах нь зөвөө гэсэн байр суурьтай байна. За харин Монгол-Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд харах юм бол асуудал дээр хоёр хуваагдсан. За нэг хэсэг нь ерөнхийлөгчийн оргийг хүлээж авах нь зүйтэй. За нөгөө хэсэг нь хүлээж авах нь буруу юм а гэсэн ийм хоёр байр суурин дээр байна. За энэ дундаа Монгол Улсын ерөнхий сайд улсын хурлын даргын хувьд бол ерөнхийлөгчийн оргийг хүлээж авах нь зөвөө гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн байна. За мөн төсвийн байнгын ороогоор ч гэсэн асуудал хилцэж одоо асуудал дээр бол тодорхой байр суурь дүгнэлт бол гарсан. Төсвийн байнгын орооны хувьд яг энэ асуудлыг хилцээд ерөнхийлөгчийн саналыг хүлээж авах нь одоо шаардлагагүй юм а гэдэг тал дээр бол санал нэгдлээ шүү дээ. Тэглээ. Үзэгчид өнгөрсөн 7 хоногийн үйл явдлыг ерөнхийд нь харсан. Тийм учраас бид хөндлөнгийн одоо эдийн засгчид яг энэ асуудлыг үнэхээр энийг улс төрчсөн одоо асуудал гэж харж байна уу? Үнэхээр бид төсвөө эргэж харах шаардлага байна уу гэдэг дээр ямар байр суурьтай байна? Энэ байр суурийг эхлээд хүргэе. Монгол Улсын энэ 18-аас 19 онд яригдаад байгаа 19 оны төсөв бол өмнөх жилүүдийн төсвүүдтэй харьцуулахад тийм гамшигын хүнд нөхцөлтэй тийм төсөв биш. Энэ тоонууд дээр ингэж тоглолт хийгээд байгаа байдал бол Монгол Улсын төсвийг сайжруулахгүй. Эдийн засаг нийгэмдээ үр ашигтай байх ёстой гэдэг тал руу бол Монгол Улсын төсөв угаасаа сүүлийн 10-20 жил явж ирээгүй. Ерөнхийлөгчийн хориг дээр байгаа нэг зүйл нь энэ мөнгнүүдийг хэмнээд 500 тэрбум төгрөгийг нөгөө тийш нь гаргаач гэсэн. Энэ бол хуулийнхаа хүрээнд ч гэсэн төсвийн үндсэн зорилгын хүрээнд ч гэсэн бас тийм нэг таашаалтай хүлээж аваад байх зүйл биш. Харцангуй нөгөө бас л улс төрийн өнгө аястай умгаалаад байна уу гэж харахаар харин энэний оронд бид нар тэр ерөнхийлөгчийн хориг дотор байгаа тэр 2 жилийн дараагаас төлөгдөх их өргөд бэлдэх тийм ээ эдийн засаг нийгмийнхаа суурийг сайжруулах эрх зүйн орчин төрийн доктортой байдлаа хангах тал руугаа асуудлыг авч утсан бол нэлээд зөв байх. Гэтэл ерөнхийлөгчийн хоригийн тэр дурдсан шалтгаануудтайгаа шаардаж байгаа зүйл нь бол харьцангуй зөрчилдөд байгаа юм байдал харагдж байгаа. Төсөв 1 сарын 1-ээс өмнө батлагдахгүй байдал үүсвэл түүхэндээ анх удаа Монгол улс төсөвгүйгээр төсвийн жил эхлэх ийм нөхцөл байдал үүсээд цалин тэтгэвэр тэтгэмж төрийн үйлчлэгээ тасалдах юм нөхцөл байдал үүсэх хандлагатай. Би бол одоо хориг дэмжиж байгаа. Эдийн засгийн тавих хэрэгтэй. Гэхдээ хориг төсвийг одоо бүхэлд нь төсөвт хориг тавина гэдэг бол энэ бол буруу. Хоёрдугаар тавьсан хоригийг бас ингээд үзэсгэлээр алдаатай залтууд бас нэлээд байна. Тухайлбал нэг жишээ хэлэхэд
Төсвийн алдагдал 2% байх ёстой. Энэ бол төсвийн доктортой байдлын тухай хуулийн тусгай заалт юм а. Гэвтэл 2%-аас өндөр байна. Ийм их алдагдал өмнө байгаагүй гэсэн байдлаар туссан байлаа. Гэвтэл яг төсвийн доктортой байдлын тухай хууль дээр чинь өөрчлөлт ороод энэ жилийн хувьд одоо төсвийн дээд хэмжээний алдагдал нь 6.9% байна гэдэг. Одоо цагаан дээр хараад заалт байна л да. Тэгээ яагаад бүхэлд нь хориг тавьж байна гэхэлэр манай энэ хүмүүс маань яг аль заалтан дээр яаж хориг тавихаасаа мэдэхгүй байх шиг байна. За би бол хувьдаа эдийн засгийн хувьд бол хоригийг ялангуяа энэ засгийн газраас их хурл руу оруулж ирсэн. За тэр зардлын өсөлт дээр нь тавиасаа нэг. Хоёрдугаарт хөдөө аж ахуйн салбарт үүсэж байгаа энэ их авилгал, энэ их хулгай энэ сангуудын 29 сангуудын асуудал дээр яг ингэ чиглэсэн хориг тавиасаа гэж бодчихсон. Гэвтэл бүхэлдэн тавьчлаа. За төсвийн байнгын орооны хурлаар нэлээд ширүүн одоо хилцүүлэг өрнүүлж исэн. Төсвийг хилцэж явахд үед бол төсвийн байнгын ороочсон энэ асуудал дээр анхаарал хандуулж бас энэ ерөнхийлөгчийн тавиад байгаа асуудлыг бас хөндөж оруулах нь зүйтэй юмаа гэсэн ийм байр суурь бол хөндөгдөж байсан байна. Ингээд үзэгчидтэй яриа байр суурийг хүргэе. Чи энд ерөнхийлөгч засгийн газар их хурлын хооронд яс хайдгаа хязээ зогсоох юм чи. Энэ бол Баттулгын хориг биш ээ. 500 тэрбум төгрөг нэгж байгаа гэж юу гэж ойлгох юм бэ? Хоригийн эсрэг байгаа юм шүү. Аж үйлдвэрийн кабинетийн зураг төсөв мэдээж байхгүй. Энийг хийх үүрэг ерөнхийлөгчд байхгүй. Ерөнхийлөгч бодлого ярьж байгаа. Бид нар үйлдвэрлэлээ хөгжүүлж улс орныхоо эдийн засгийг сайжруулах ёстойгоо сайжруулах ёстой. Энэ дээр бол үнэхээр ерөнхийлөгчтэй санал нэг байгаа. Тэгэхдээ бид нар яаж хөгжүүлэх вэ гэдэг чинь өөрөө маш том бодлогын шин чанартай асуудал байхгүй юу? Жишээ нь өнөөдөр Монгол малын ширийг боловсруулад гадагшаа гаргаад заръя гэхэд боломжгүй байгаа байхгүй юу? Юунаас болоод боломжгүй вэ? Монгол малын шир өөрөө маш их сорив шархтай байдаг учраас энэ бол бидний тавьдаг стандарт шаардлагад нийцэхгүй гэж. Тэрнээс л өнөөдөр бид нар малчтаа одоо дэмжнэ, малын гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг боловсруулдаг үйлдвэр байгуулна гэж ярьчаад байгуулах яг цаг дээр очиод энэ маань өөрөө гацаанд орно гэдгийг ойлгож энэ бодлогыг би боловсруулах ёстой гэж ингэж хэлхийг хүсэж байгаа юм. Дандаа үгийн хул дараагаас нэг юм асуумаар байна. Та бол одоо их хурлын дарга байсан. Миний 8 тэрбум яг хаана байна? Би ерөөсөө тэр 8 тэрбум олохгүй. Энэ бол үндсэн хуулийн цэцэдээр өгөөд би 8 тэрбумаа эхлээд гаргаж авмаар байна. 2019 онд эхлээд 21 онд дуусах энэ объектуудаа нэг эргээд хардаа. Сангийн яамчи энийг оруулж ирээгүй байхад гişүүд 3-4 зүгээр нэмээд биччихээд байгаа. 19 онд баригдаад 20 онд өөрөө чинь дахиж сонгохын өмнө дуусна гэдгийг чинь ард түмэн гişүүний мөнгө гэж нэрлээд байна. Урд нь хаанч байгаагүй 189 тэрбум төгрөгийн орон нутгийн хөгжлийн дэмжлэг гэдэг юмыг гаргаж ирсэн. Тэр 189 тэрбум бол аймаг болгонд хүн амын тооноос нь шалтгаалаад 8-аас 10 тэрбум төгрөгийг орон нутагта барил, сургууль, эмнэлэг, цэцэрлэгийн их засвар, орон нутгийн шийдэх асуудал одоо их байт юм. Одоо Ус аймгийн Давс сумын сургуулийн цанх хагархаа байна уу гэдгийг эндээс мэдвэх ш. Орон нутагта шийдэх эрх мэдлийн шилжүүлсэн. Хоёрдугаар хилцүүлгийн үед засгийн газрыг төсвөө татаж аваад ер нь энэ төсөв одоо засах ажлаа засгийн газар өөрөө хийгээд оруулж ирээч гэж нэг хувилбар ярьсан. Хоёрдугаарт нь бид нар за үнэхээр одоо энэ Монгол улсын төсөв бол засгийн газраас өргөн барьсан төсөв дээр бид нэг ч төгрөг нэмээгүй. Одоо бид нэг жоохон улс төрийн соёлтойгоор улс их орны том эрх ашгаа бодож, том эрх ашгаа харж энэ хөгжлийн бодлогыг зөв тодорхойлж, зөв концепцтойгоор авч явах хэрэгтэй байна л гэж бодож байна. Тэгэхээр яг энэ асуудлын эцсийн шийдвэрийг хаана хийн гаргах ёстой вэ? За тэгэлгүй яхаа. Тэгэхээр мэдээж одоо ерөнхийлөгч хориг тавьсан энэ асуудлыг хэдийгээр одоо бүлгүүд за байнга ороод хэлэлцэж байгаа боловч эцсийн шийдвэрийг бол улсын хурл олонхоор одоо хэлэлцэж гаргана гэсэн. Хэлэлцгийг одоо дэмжихгүй, хориг тавихыг дэмжихгүй гэвэл одоо хориг хэрэгжихгүй, өөрөөр хэлэх юм бол эх оны 1-р сарын 1-ээс эхлээд 2019 оны төсөв бол батлагдсан энэ хувилбараараа явна гэсэн. За магадгүй хэрвээ ерөнхийлөгчийн одоо хоригийг хүлээж авлаа гэхэд дахиад одоо төсвийг эхнээс нь одоо хэлэлцэхээс өөр аргагүй ийм нөхцөл байдал үүсэхээр байгаа юм. Улсын хурлал өөрөө эцсийн шийдвэрээ гаргана гэсэн ийм хууль эрхцээ орчин үйлчилж байгаа юм аа. Тэгэхээр энэ 7 хоногийн бям гарагт улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар ерөнхийлөгч одоо энэ төсөв тавьсан хоригийн асуудлыг хэлэлцэх болов уу гэсэн хүлээлт байсан боловч хойшлоо. Тэгэхээр эх 7 хоногт энэ төсөв тавьсан хоригийн асуудал мөн хөндөгдөхөр байгаа юм аа. Бас нэгэн хүлээлт бий боллоо шүү дээ тий. За бас нэг өөр хүлээлт юу байсан бэ гэхээр энэ 7 хоногт Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурал боллоо. Хурлын үеэр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөрөнгө оруулалттай холбоотой асуудлаар холбогдох одоо албан тушаалтнууд ялангуяа улсын хурлын гишүүдэд
одоо томилгоотой холбоотой асуудал яригдах болов уу гэсэн хүлээлт байсан. Гэхдээ хурлын үеэр бол яг энэ асуудал тодорхой нарийн яригдсангүй. Гол ярьсан зүйлийн талаар тодорхой мэдээлэл үзэж. Мэдээж олон нийтийн хувьд бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас улсын хурл олон засгийн газрын нэр бүхий гишүүд зээл авсан одоо ёс суртахуунгүй үйлдэлээ. Тийм ч учраас ерөнхий сайд зарчмын үед одоо танхимынхаа бүх одоо энд нэр холбогдсон гишүүдэд адилхан хариуцлага тооцоолоо гэсэн хүлээлт байсан. Тэгэхээр удирдах зөвлөлийн хурлаар ч гэсэн энэ асуудал орох болов гэсэн хүлээлт байсан болооч байдал арай өөр тийшээ хэрэгсэн гэж хэлж болно. За хүн сүдэ аж ахуйн өнгө үйлдвэрийн сайдыг хэдийгээр чөлөөсөн боловч асуудал энд яригдсангүй гэж харж болохоор байгаа юм. За энд ерөнхий сайдын хувьд Монголын Намын даргын хувьд бол 3 асуудлыг оруулж ирсэн. Үзэгч та бүхэнд би дэлгэцэн дээр харуулах болно. Нэгдүгээр улсын хурлын дарга инх бол та ажиллаагүй хариуцлага тооцож одоо огцруулах шийдвэрийг намын дүрмийн дагуу хилцүүлнэ гэдэг ийм агуулгатай асуудлыг хүндсэн. Энэ талд мэдээж одоо 60 тэрбум төгрөгийн асуудал бас хөндөгдөж байгаа. За хоёрдугаар улсын хурл дахь Монголын намын гишүүдтэй холбоотой хариуцлагын асуудал одоо бүлгийн дарга хаян ирээтэй холбоотой. Тийм учраас та ажиллаагүй гэдэг ийм шаардлагыг ерөнхий сайд тавьсан байна. За мөн 3 дугаарт Улаанбаатар хотын дарга Батбол та ажиллаагүй. Сүүлийн 2 жил Улаанбаатар хотод олигтой ажил хийгдсэнгүй. Хүүхдүүд сургуулийнхаа тоглоомын талбайд явж байгаад энэ бүхэнд таны бас хариуцлагын асуудал хөндөгдөх ёстой юм шүү гэсэн ийм 3 асуудлыг хөндөж оруулж ирсэн. Хотын даргыг үүрэгт ажилласан чөлөөлөх тухай асуудал бол бас олон нийтийн анхаарлын төвд байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бас энэ асуудлыг хилцэж байж шийдвэрлэхээр боллоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчд бол төлөөлөгчдийн хурл бол одоо хууль дүрмийн даваал 15 хоногийн хугацаанд энэ асуудлыг бол шийдвэрлэх ёстой болж байгаа юм. Тэгэхээр энэ саналтай холбогдуулаад үзэгчдтэй би бас нэгэн баримтыг сөхөж иргэн сануулгын зүйтэй болов гэж бодож байна. Хэдхэн сарын өмнө буюу энэ хавар за Монгол улсад бас бүтээн байгуулалтын ажил хэрхэн өрнөж байна, засгийн газрын хийж хэрэгжүүлж байгаа ажлыг аймаг, сум, орон нутаг хэрхэн дэмжиж байгаа шалгаруул явагдсан. За тухайн үед бол одоо 2017 онд нийгэм эдийн засгийн үзүүлэлтээрээ Улаанбаатар хотоос тэргүүлсэн гэдэг утгаараа шилдгээр шалгарч байсан. За энэ талаарх архивын яриаг үзэгчдтэй одоо үзүүлье. 2017 оныг иргэдийн оролцоотой эрх зүйн шийтгэлийн жил болгон нийслэлээс зарлаж, нийслэлийн эрх зүйн орчныг боловсронгуй болгох, нийслэлийн иргэд хотдоо тав тухтай амьдарч ажил хөдөлмөртэй байх нөхцөлийг бүрдүүлэн амжиргааны түвшнийг дээшлүүлэхийг гол зорилттой болгож, хотын хөгжлийг шин шатанд гаргаж, бүх шатны шийдвэр гаргах түвшинд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зэрэг асуудлуудад анхаарлаа хандуулж, хөрөнгө хүчээ төвлөрүүлэн ажилласнаа илтгэхэд таатай байна. Нийгмийн хөгжлийн үзүүлэлт, шилэн данс, хэрэглэгчийн үнэлгээ зэрэг 11 үзүүлэлтээр яам аймагуудын 2017 оны үйл ажиллагааны үр дүн үнэлж, бусдаасаа өндөр үнэлгээ авсан 3 яам 50 аймгийг шагнаж урамшууллаа. Та бүхэндээ баяр хүргье. Монголын намын бүлгийн дарга бас хэд удаа хэвлэлийнхэнд мэдээлэл өглөө, албан ёсны мэдээлэл хийлээ. Ер нь асуудал яагаад ийм хэмжээнд хүрвэ гэдэг талаар тухайн үед одоо улсын хурлын гишүүн хаян яруу сэтгүүлчдэд мэдээлэл хүргэж байсан. За энэ яриаг үзэгчдэд бид бас архивын яриагаар үзүүлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Ягаад тэгэхээр чуулганы нэгдсэн уралдаанд одоо ерөнхий сайдыг бол хариуцлагагүй одоо асуудлыг хариуцлагагүй байдлаар хандаж үг хэлсэн гэсэн ийм байр суурийг бол бүлгийн дарга тухайн үедээ илэрхийлж байсан. За энэ нь бас одоо ингэж бүлгийн даргын ажлаа өгөхөд бас нэг талаар нөлөөлсөн гэдэг бол ийм тайлбараас харталтай байгаа юм. Ингээд энэ яриаг үзүүлье. Үнэхээр ард түмний итгэл сэтгэлийг дааж чадахгүй бол энэ их хурл засгийн газар цаашд ажиллахгүй эсэх тухай асуудлаа ч ярина. Би энэ зээл авсан гишүүдээс ард түмнээс уучлахгүй бол та нар дахиж нэр дэвшихгүй шүү гэдгийг бас энэ ч дахиад хэлж. Ардын намын нэрийн өмнөөс улс төрд барилдахгүй шүү. Энэ зээлээ төлөхгүй бол ард түмнээс уучлахгүй бол. Хэрвээ энэ өөр шинжилтийг цааш нь би хэрэгжүүлж хийж чадахгүй бол ард түмнээсээ дэмжлэг хүснэ. Ингээд эцэст нь болохгүй бол өөрөө огцорно. Ийм л зам надад байна. Энийг би цэрэг хүний ёсоор эх орондоо тангараг өргөсөн эр хүний ёсоор удахгүй хийж хэрэгжүүлнэ. Улсын хурал дээр ерөнхий сайд өөрөө энэ асуудлыг хэлсэн. Би үндсэн хууль зөрчсөн үйл гэж үзэж байгаа. Энэ үндсэн хуулийн 41-р зүйл юу гэж заасан байна вэ гэхээр ерөнхий сайд засгийн газрыг удирдах гэж. Засгийн газрыг удирдах төрийн хууль биелүүлэх ажлыг улсын хурал тайлагнана. Хариуцна. Улсын хурал хариуцна. Төрийн хуулийг биелүүлэх тухай асуудлыг улсын хурлын өмнө ард түмний өмнө хариуцах ёстой хүн чинь өөрөө төрийн эрх барих дээд байгууллага тараана гэх маягийн мэдгэл хийгээ сууж яана гэдэг чинь хэрвээ тийм үндсэн хуулийн бус аргаар хэрвээ энийг хийх гэж байгаа бол өөрөс ажиллаа өгөөд тэр юмдаа өөрөө хамсан шимдад орох ёстой баг. Аль эсвэл үндсэн хуулиндээ захирагдаж засгийн газар зөв удирдах ажиллаа хийх ёстой гэж би хувьдаа бодож байна.
За намын хооронд дотоод зөрчилдөөн ихтэй. Дээрээс нь улс төрийн томилгооны асуудал яригдж байгаа энэ үед Монгол Ардын намын бүлгийн даргыг томиллоо, тогтох сүрэнг одоо Монгол Ардын намын бүлгийн даргаар томиллоо шүү дээ. Маш том сорилт бас энэ дээр харагдаж байгаа шиг байна. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр сонгуулиараа сонгуулийн дүнгээр бол Монгол Ардын намын нам бол үнэмлэхүй ялтаа болж 65 суудал авсан. За тэр ч утгаараа одоо намын ив нэгдэл бол нэгдүгээрт байх хэвээр мөрийн хөтөлбөрөөр ард иргэдэд амлсан тэр одоо амлалтуудаа биелүүлэх гээд энэ том сорилт бол яхаа аргагүй одоо энэ Монгол Ардын намын бүлгийн одоо шин дарга тогтох сүрэнд бол ирж байна. Тэгэхээр цаашдаа бол одоо бүлгийн ив нэгдлийг хангаж ажиллахад бол онцгой анхаарал хандуулна гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа. За бүлгийн хувьд одоо 32-32-ороо хуваагдчихлаа. Цаашдаа эвлэрхүү эсвэл ингээд энэ асуудал ингээд цаашдаа хүндрээд явах уу гэдгийг бол энэ хүн одоо бас гогцоог нь гаргаж зангидаж одоо шийдвэрлэх ийм хариуцлагатай үүрэгтэй болж байгаа юм. Ингээд түүний тайлбарыг үзэгчдэд хүргье. Олон хуулиуд үлээгдэж байгаа та нар мэдж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлтөөс эхлээд улс төрийн намын хууль, сонгуулийн хууль гэх олон хуулиуд байгаа. Бидний амлчихсан, хийж хэрэгжүүлнэ гэд хэлчихсэн ийм зүйлүүд байгаа. Энийг хэрэгжүүлэхин төлөө бүлэг онцгой анхаарах ёстой гэж ингэж бодож байна. Хоёрдугаарт нь өнөөдөр энэ улсын их хурлын бүлгийн гишүүдийн нэр хүндийг дэвшүүлэх, хариуцлагыг сайжруулах чиглэлд онцгой анхаарах шаардлага байгаа. За улсын хурлын даргыг огцруулах тухай асуудал яригдлаа. Мөн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн шин сайдыг томилох одоо энэ асуудал бас олон нийтийн анхаарлын төвд байна. Тэгэхээр Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлаар улсын хурлын даргыг огцруулах асуудал хөндөгдсөнийг бид түрүү мэдээлсэн. Тэгэхээр ганцхан одоо Монгол Ардын намын удирдах зөвлөлөөс энэ асуудлыг шийдвэрлэх боломжгүй гэж одоо хууль зүйн гаргалгаа талаас харагдаж байгаа. За тодруулах юм бол улсын хурлын тухай хуулийн 10 дугаар зүйлд бол улсын хурлын даргын бүргийн эрхийн хугацаа за түүнийг одоо хугацаанаас өмнө чөлөөлөх огцруулах асуудлыг бол зохицуулсан байдаг юм байна. За яг хуулийн гаргалгаа талаас нь харах юм бол мэдээж бүрэн эрхийн хугацаа нь 4 жил байна. За ямар тохиолдолд хугацаанаас өмнө дуусгар болох вэ гэхээр нас барсан өөр ажилд шилжих болон за бусад шалтгаанаар чөлөөлөгдөх хүсэлтэд өөрөө гаргасан тохиолдолд гэж нэгдүгээр үндслэл байна. За мөн хүн дээр өвчлсөн учраас ажлаа цаашдаа хийх боломжгүй болсон гэсэн юм эмнэлгийн дүгнэлт гарсан бол одоо улсын хурлын даргаыг чөлөөлөх асуудал бол хөндөгдөх ийм хууль эрх зүйн орчин байна. Дээрээс нь үндсэн хуулийн зэс улсын хурлын даргаыг огцруулах үндслэлтэй гэсэн дүгнэлт гаргасныг за улсын хурл хүлээн авсан. Мөн гэмт хэрэг үйлдсэн болгоно шүүхийн хүчин төгөлдөр одоо шийтгэх тогтоолоор батлагдсан нөхцөлд бол энэ үнийг огцруулах ийм хууль эрх зүйн орчин үйлчилж байгаа. Тийм учраас одоо Монгол Ардын намын удирдах зөвлөл бол энэ асуудлыг ингээд ангаараа шийдвэрлэхгүй хууль бол байгаа юмаа гэдгийг энэ чанаас харагдаж байна. За дараагийн асуудал бол мэдээж хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар хэн ажиллах вэ гэхлээр Монгол Ардын намынхны хувьд, бүлгийнхний хувьд ч гэсэн улсын хурлд өмнө 6 удаа сонгогдож байсан, өмнө 5 удаа сайдаар ажиллаж байсан чөлтмийн улааныг дэмжсэн. За энэ 7 хоногийн бас чуулганы хуралдаанаар түүнийг бас томилох болов уу гэсэн хүлээлт байсан боловч бас хойшлолоо. Тийм учраас эх 7 хоногт бол сайдын томилгооны асуудал бол яригдах баг. За энэ дээр бас олон нийтийн дунд, тоймчдын дунд ямар хардталтай вэ гэхээр чөлтмийн улааныг яагаад одоо ерөнхий сайд ийхүү хүнс хөдөө аж ахуйн сайдад одоо нэр дэвшүүлж зүтгүүлж байна гэхээр нөгөө талдаа ирэх одоо 2020 оны сонгуулиараас тойргийн асуудал дээр тохиролцоо хийсэн учраас ийхүү одоо чөлтмийн улааныг сайдаар дэмжиж байна гэсэн ийм хардталт бас байгаа юм. Яагаад тэгэхээр урд нь бол одоо чөлтмийн улаан бол Монгол Ардын нам байхаас өмнө Монгол Ардын хувьсгалт намд байсан буцаж одоо намдаа ирсэн ийм хүн гэсэн бас тайлбар одоо явж байгаа юм аа. Тэгэхээр ирэх 7 хоногт одоо Монгол Ардын намын энэ одоо улс төрийн одоо нөхцөл байдал хаашаа ирэх үү гэдэг асуудал бол шийдэгдэн. Тэгэхээр олон нийтийн хувьд бас шүүмжлэлтэй хандаж байгаа зүйл нь бүхэлдэн ихтгэл үзүүлж 65 суудлыг олгосон боловч бас өнөөдөр үүсэж байгаа энэ улс төрийн талцал, хагаралдаан, жижиг дунд үйлдвэрийн асуудал гээд энэ бүх асуудлаас үүдэн бас энэ итгэл нь одоо баг багаар буурах вэ гэсэн болгоомжл бол байгаа юм. Хэдийгээр олон улсын валютын сантай хамтарч эдийн засгийг одоо сэхэнд байсан эдийн засгийг аврах энэ ажлуудыг хийж байгаа боловч энэ бүхэн бас энэ одоо том асуудлуудад дарагдчихгүй гэсэн ийм болгоомжл байгаа. Тэгэхээр эх 7 хоногтаас улс төрийн энэ нөхцөл байдал үйл явдал хэрхэн үргэлжлэх нь бол бас тодорхой болно. Баярлалаа үлээ. Улс төрийн нөхцөлд өрнөж байгаа онцлог үйл явдлын мэдээллийг сэтгүүлч Үйлдэл Солонго та бүхэнд хүргэлээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлого хөрөнгө оруулалттай холбоотой сэдвээр хөтөлбөрөөр үргэлжлүүлээ.
Авилгатай тэмцэх газраас жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээлийг хууль бусаар олгосон асуудалтай холбогдуулан дүн шинжилгээ, мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Тухайлбал жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн захирал төгс бэлэг тэргүүтээ хэд хэдэн хүнийг ялдагдагчаар татан шалгаж байна. Зээл авахар хүсэлтээ гаргасан ч татгалцсан хариу сонссон 800 гаруй аж ахуйн нэгжийн төсөлд дүн шинжилгээ хийж эхэлсэн. Мөн гэмт хэргийн шинжтэй биш зөрчлийн түвшинд гомдол мэдээллийг хянан үзэж шалгалт явуулж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд зорилтод бүлэгт санхүүжилт нь очихгүй байгаа хөрөнгө оруулалтын энэ эрсдэлтэй нөхцөл байдалтай холбогдуулан хамгийн сүүлд хийсэн судалгаа мэдээллийг бид дэлгэцэнд танилцуулж хүргэх гэж байна. За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд санхүүжилтийн орчин ямар байгаа судалгаа мэдээллийг харуулж байна. За санхүүгийн орчныг муугаас маш сайн гэсэн 4-5 үзүүлэлтээр бол дүгнэж үзсэн байна. За манай улсын хувьд сайн үзүүлэлт буюу нэг бүхэлд хүрэх нөхцөл байдал хангагдаагүй байгаа нь сүүлийн 7 жилийн судалгаа мэдээлэлээс харагдаж байгаа юм. За тэг зууны 52% гэдэг бол санхүүгийн орчин тимч таатай бишээ гэсэн нөхцөл байдлыг харуулж байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд санхүүгийн орчин хамгийн их хүндрэл учруулдаг гэсэн мэдээлэл бол энэхүү судалгааны дүнгээс гарч байна. За ялангуяа энэ хүндрэлт юу нөлөөлж байна гэхээр зээлийн хугацаа болон хүү хамгийн их бэрхшээл болдгоо гэсэн мэдээллийг судалгаанд оролцсон үйлдвэрлэл эрхлэгчид хариулсан байна. Энэ өмнөх жилүүдтэй адилхан яг шийдэгдэж чадахгүй байгаа асуудлууд нь бол нөгөө л жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилттэй холбоотой асуудлуудаа л нэрлэж байгаа. Барьцаа хөрөнгө маань барьцаа маань өндөр барьцааны шаардлага тавигдж байгаа. Хүү маань бууж байгаа боловч харьцангуй өндөр түвшиндээ байна. Хугацаа маань харьцангуй богинохон байна гэдэг. Тэгэхээр энэ санхүүжилттэй холбоотой асуудлууд бол өмнөх жилүүдийнхээ түвшнээс нэг даруйтай шийдсэн гэж эерэг өөрчлөлтүүд бол хараахан гарахгүй байгаа. За нөгөө талдаа бол бас эрх зүйн зохицуултыг сайжруулах, хүн цуслалыг багасгах асуудлуудтай холбоотой бэрхшээлүүд байна гэдэг асуудал мөн хэвээр л. Жижиг дундууд бол найз нөхдөөсөө зээл авах, өөрийнхөө байрыг барьцаалаад ч юм уу банкнаас зээл авах ийм л арга хэлбэртэй шилжиж байгаа. За мэдээж хүн болгон мэдж байгаа банкны зээлийн хүү өндөр, хугацаа богино. За тийм болохоор жижиг дундууд бол өргөжин тэлэх өсөлтийнхаа хөрөнгө оруулалтын зээлийг биш өнөө маргааш шиг аргацаасан түүхийн үедээ эргэлтийн хөрөнгө авах, худалдаа наймаагаа хийх тийм л зүйл авч байгаа юм л та. За үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгардаг дараалагын бэрхшээл бол нийгмийн орчны үзүүлэлт. Тэр дундаа улс төрийн нөхцөл байдал болон хээлх ахуйл их байдаг нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд цаашдаа үйлдвэрээ хөгжүүлэхэд хамгийн их хүндрэл болдгоо гэж хариулсан байна. За мөн ажилгүйдэл болон ядуурлын түвшин өндөр байдаг нь үйлдвэрлэл эрхлэхэд бас хүндрэл учруулдаг юм байна. За энэ мэдээлэл бол 2018 онд гарсан хамгийн сүүлийн үеийн судалгаа. За ядуурл ажилгүйдлийн түвшин их байгаа нь бизнес эрхлэгчдэд ямар байдлаар нөлөөлөх вэ гэхээр хэрэглэгчийн худалдан авалт буурдаг. За цаашлаад худалдааны борлуулалт багасах юм эрсдэлтэй нөхцөл байдал бий болдог. Энэ нь эргээд үйлдвэрлэл эрхлэхэд хамгийн гол хүндрэл учруулах эрсдлийг бий болгож байгаа юм байна. Бүртгэлтэй аж ахуйн нэгжүүдийн 86% нь 1-9 хүртэлх хүн ажилтнтай бичил бизнес болж хувирж байгаа. Яг шинэ хуулийн шинжилсэн найруулгаар бол 1-9 ажилтнтай бизнесийн байгууллага бол бичил бизнес болоо авчиж байгаа байхгүй. Энэ бичил 86%-ийг бүрдүүлж байгаа бичил бизнесийг яаж жижиг болгож шилжүүлэх үү? Жижигээс яаж дунд руу ахиулах уу гэдэг энэ чиглэлээр л бодлого авчих бол их зүгээр байгаа. Зээлийг бол цаашд зөвхөн жижиг дунд үйлдвэрлэлийн сангаар зогсохгүйгээр ер нь энэ сангийн хэмжээг өргөжүүлэх, за тэгээ ерөнхийдөө төсөвт энэ чиглэлээр суулгах мөнгөний хэмжээг цаашд нэмэгдүүлэх. Ер нь энэ тэр макро эдийн засгийн нийгмийн энэ олон салаа энэ хоорондоо холбоотой хэмжүүлэлцээ бүхэн энэ том элемент энэ олонлогийг бүхэлд нь нэг хараад тэгээ жижиг дунд үйлдвэрлэлээ түүний нэг эд ишим гэж цаашдаа бодож төлөвлөх ёстой юм. За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд бас нэгэн хүндрэл бэрхшээл бол макро эдийн засгийн нөлөө. Өөрөөр хэлэх юм бол энэ дотроо эдийн засгийн өсөлт, инфляц, валютын ханш, гадаад шууд хөрөнгө оруулалт болон гадаад үр гэсэн 5 үзүүлэлтээр тооцож энэ хүү үзүүлэлтийг гаргасан байна. За 2015 оны хувьд нөхцөл байдал хамгийн муу байсан бол 16-17 онд бага зэрэг сайжирсан үзүүлэлттэй байна. За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид макро эдийн засгийн орчны зүгээс валютын ханш болон инфляц хамгийн их дарамт хүндрэл учруулдаг. Харин гадаад үр болон гадаадын шууд хөрөнгө оруулалт бусад үзүүлэлттэй харьцуулахад бага зэрэг хүндрэл учруулдаг гэж хариулсан байгаа. За ер нь бол жижиг дунд үйлдвэрийн сангийн хөрөнгө оруулалтын хяналтын тогтолцоог сайжруулах, хуулинд өөрчлөлт оруулах,
хүүгээрээ өрсөлдөж зах зээлийн орчныг бий болгох юм шаардлага энэ хүү судалгааны дүнгээс гарч ирж байна гэсэн мэдээллийг өгч байна. За хүүгээр өрсөлдөх гэдэг дээр нэг зүйл дээр анхаарах хэрэгтэй. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд яг одоогийн байдлаар санхүүжилтийн орчин зөвхөн банкнаас хараат байна. Банк хэрвээ зээл олгох нөхцөл нь өндөр байх юм бол үйлдвэрлэл эрхлэгчид үйлдвэрээ хөгжүүлэх боломж нь хязгаарлагдмал болоод идэг. За бусад улс орны жишээгээр үзэх юм бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй хөрөнгийн зах зээлээр дэмжих нөхцөлийг нь бий болгодог юм байна. Манайд ийм гарц байгаа гэдэг мэдээллийг бол судлаач болон шинжээчдийн зүгээс бас илэрхийлж байгаа юм. Хуультайгаа холбоотой цаашдвал зөвхөн одоо зээлийн санхүүжилтээс гадна энэ хөрөнгө оруулалтын тэр хөрөнгөний зах зээл дээрээс татаж болох их үүсрүүдийг яаж бий болох вэ? Тэр талаас нь төр ажил одоо бизнесийн санхүүгийн байгууллагууд орж ирэх энэ үүд хаалгыг нээгээд таатай орчныг бүрдүүлээд өгчих юм бол хөрөнгөний зах зээл гэж бас нэг том санхүүжилтийн их үүсвэр байж болохоор байгаа. Venture capital гэж одоо байдаг. За энийг бол бид яагаад хөгжүүлж болохгүй гэж бол энэ төрийн албаа хаагч энэ бусад одоо менежментийн одоо хөтөлбөр төлөвлөгөө боловсруулж байгаад за тэр хувийн секторч байна уу те төрийн бус байгууллагатай ч байна уу хамтарч байгаад сан байгуулах хэрэгтэй. Сан байгуулаад тэр сангаасаа тэр барьцаа хөрөнгө хүмүүст нь зээлэх хэрэгтэй. Санхүүжүүлэх хэрэгтэй. Тэгээд ихтэй тэр өөрийнхөө төлөөллийн хүмүүсийг бол дотор нь ажилуулах хэрэгтэй. За тэгжээж одоо хариуцлагатай ажиллах боломж нь бүрдэнэ. За тэгжээж энэ шинэ технологитой байж чадна гэж. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөрөнгө оруулалтыг зорилтод бүлэгт хүргэхийн тулд ямар бодлогын өөрчлөлт шинжилт хэрэгтэй тухай судлаачдын байр суурийг бид хүргэлээ. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн мөнгийг хууль бусаар зарцуулсан асуудлаас үүдэн сангуудын мэдээллийг иргэд олон нийтэд нээлттэй ил тод болгох шаардлага үүсээд байна. Энэ хүрээнд жижиг дунд үйлдвэрийг дэмжих, тариалан эрхлэлтийг дэмжих, мал хамгаалах зэрэг хэд хэдэн сангийн санхүүжилт болон олгосон зээлүүдэд хяналт шалгалт хийж эхэллээ. Улсын хэмжээнд 29 тусгай сан байна. Эдгээр сангаас иргэд аж ахуй нэгжид зээл олгож, ажлын байрыг бий болгох зорилготой хэд хэдэн сан байгаа бол ирээдүйн өв сан, докторжуулалтын сан зэрэг хуримтлал үүсгэх зорилготой сан, мөн түүнчлэн зөвхөн нэр төдий буюу ямар ч санхүүжилт тавигддаггүй, үйл ажиллагаа явуулдаггүй эрсдлийн сан, засгийн газрын үрийн баталгааны сан, ирээдүйн тэтгэврийн нөөц сан зэрэг багтаж байгаамаа. Эхний ээлжинд бол энэ зээл олгодгийн сангуудын үйл ажиллагааг зэгцлэе. Иргэд олон нийтийн оролцоотой зээлийн сонгон шалралтаа явуулдаг, арилжааны банкар дамжуулдаг, эрсдэл нь бага байх тийм ямар нэгэн одоо бүх зүйлийн ил тод байх гэхээр тийм зорилтуудыг дэвшүүлээд ерөнхийдөө арга хэмжээ авах тухай засгийн газрын тогтоолын төслийг боловсруулад яамдуудаас санал аваа явуулж байна. Мөн түүнчлэн засгийн газрын одоо түрүүнд үрдсэн 29 тусгай сангаасаа зарим нэг томоохон яг зээл олгодог юм дамжуулан зээлийн үйл ажиллагаа эрхэлдэг ийм сангуудын үйл ажиллагаанд нь бас одоо санхүүгийн хяналт шалгалт оруулаад өдөртөмжөнд гарцаа одоо үйл ажиллагааны хяналт шалгалт нь эхэлсэн явж байгаа. 29 сангаас нийгмийн даатгалын сан, нийгмийн халамжийн сан, эрүүл мэндийн даатгалын сан, докторжуулалтын ирээдүйн өв сан гэсэн цөөн хэдэн санал зайлшгүй байх шаардлагатай сан байна. Харин бусад сангийн хувьд зорилго чиглэлийнхээ дагуу хөрөнгө оруулалтаа хийж байгаа эсхийг тогтоож цэгцлэхээр болж байгаамаа. Улсын ерөнхий прокурорын газар авилгын гэмт хэрэгүүдийг шуурхаа шалгаж шийдвэрлэн гэдгээ энэ 7 хоногт мэдэгдлээ. Тус газраас сүүлийн үед олонний анхаарал татсан Just Group-ийн захирал Батхүү, Монгол банкны ерөнхийлөгч асан Зол Жаргал нарт холбогдох хэрэг, мөн үн тогтворжуулах хөтөлбөр, хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөр, агаарын бохирдлыг бууруулгаж чиглэсэн төсөл хөтөлбөрүүдтэй холбоотой хэрэг, оюу толгойн гэрээ байгуулах үйл явцад албан тушаалдаа ургуулan ашигласан байж болзошгүй хэрэг, 60 тэрбумын гих хэрэг, АСЕМ-ийн үйл ажиллагаанд зарцуулсан төсөв хөрөнгө нь хууль тогтоомж зөрчсөн байж болзошгүй гэх хэрэг, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай холбоотой хэрэг, офшор бүсэд төрийн албан хаагч болон түүнтэй хамаарал бүхий этгээд хөрөнгө байршуулсан гэх зэрэг авилгын гэмт хэрэгүүдийг шалгуулахаар авилгатай тэмцэх газар цагдаагийн ерөнхий газрын мөрдөгчдийн хамтарсан ажлын хэсэг байгуулад байна. Ажлын хэсэгт цагдаагийн ерөнхий газраас 22 мөрдөгчийг татан оруулж байна. Мөн улсын ерөнхий прокурорын газрын хяналтын 2 прокурорыг нийслэлийн прокурорын газарт дэмжлэг үзүүлэхээр түр хугацаагаар томилж, дээрх хэрэгүүдэд хяналт тавих прокуроруудыг уртсгсан цагаар ажиллуулахаар шийдвэрлсэн байна. Энэ 7 хоногт улсын хурлын чуулганаар төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг хэлэлцэн баталлаа. Мөнгөний бодлогын үндсэн чиглэлд инфляцийг 8% докторжуулах зорилтыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр тусгасан, мөн гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, төгрөгийн доктортой байдлыг хангах чиглэсэн зорилтуудыг тавьж байна. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэлд эдийн засагч олон нийтийн саналыг тусгасан.
Ирэх онд мөнгөний бодлогын үндсэн чиглэл бүхэлдээ санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэлснийг онцолж байгаа юм. 2019 оны мөнгөний бодлого сорилттой тулгар нь дотоод эрсдлээс гадна гадаад зах зээл, дэлхийн 2 их гүрний худалдааны дайн зэргийг тооцоолох хэрэгтэйг хөндөж байлаа. Нэгдүгээрт бол би энэ Монгол улсын терроризмтай тэмцэх, мөнгө угаахтай тэмцэх чиглэлээр хийж байгаа үйл ажиллагаагаа идэвхтэй болгох шаардлагатай. Бид нар саарл жагсаалтанд орох ийм магадлал бол өндөр байгаад байгаа. Зээлийн хүү хизээ шудраг болох вэ гэдэг асуултад гишүүд хариулт хүслээ. Олон улсад банкны жилийн хүү 2-3% байдаг бол Монголд 8-20%. Банк бус санхүүгийн байгууллагын хүү 30-аас дээш хувьтай байна. Ирэх оны мөнгөний бодлогод хүүгийн мүлжлэгтэй тэмцэхэд анхаарахгүй байна гэсэн шүүмжлэлийг зарим гишүүн хүндсэн юм а. Цаашид энэ бодлогын эрс өөрчлөлтөө хийхгүй бол энэ улс чинь өндийхгүй нэ. 20% хүүтэй, дээрэс нь 40% татвартай, дээрэс нь 10-аас 15% авилгатай ийм улс. Нийтдээ 70-80% татвар төлдөг улс оронд аж ахуй нэгжүүд өрсөлдөх чадвар нь босч ирэх үү? Зээлийн хүү бол бас нэг 20 гарцсан байжсэн. Өнөөдөр бол нэг 18-аас доош орцсон энэ явж байна. Энэ бол яг эдийн засагтай холбоотой асуудалтай. Санхүүгийн зохицуулахороо бол банкуд санхүүгийн байгууллага дээр бас тэр хүүн дээр бол бид нар анхаарал хандуулна гэж би хэлэх гэж байна. Санхүүгийн салбарын доктортой байдлын хүрээнд банк санхүүгийн салбарын доктортой байдал, эрсдэл даах чадварыг хадгалах зорилгоор банкуудын өөрийн хөрөнгө төлбөрийн чадварыг сайжруулах арга хэмжээг хэрэгжүүлэхээр мөнгөний бодлогод тусгаад байна. Учир нь оны эхний 10 сарын байдлаар банкны системийн хэмжээгээр чанаргүй зээл өмнөх оны МҮОН-ээс 67%-аар, хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үлдэгдэл 7.6%-аар өсжээ. Нийт зээлийн 11.9%-ийг чанаргүй зээл, 6.3%-ийг хугацаа хэтэрсэн зээл эзэлж байна. Макро эдийн засгийн бодлогын хувьд төсөв ноёрхсон байгаа учраас инфляцийг бага түвшинд тогтвортой барих, мөнгөний бодлогын зорилтыг хэрэгжүүлэхийн тулд төсөв болон мөнгөний бодлогыг тэнцвэртэй харилцаа уялдаатай хэрэгжүүлэх нь чухал байна. Мөнгөний бодлогын хүрээнд зээлийн хүүг бууруулах стратегийг баталсан, макро эдийн засгийн тогтвортой орчныг бий болгож, зээлийн хүүг бууруулах суурь нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай. Ингэж байж зээлийн хүүг бууруулах боломжтой гэж салбарынхан үзэж байна. Зээлийн хүүг бууруулахын тулд хүүгийн дээд хязгаар тогтоох шаардлагатай гэсэн байр суурийг зарим гишүүд болон судлаачийн зүгээс дэвшүүлж байсан. Харин Төв банк зээлийн хүүд дээд хязгаар тогтоохгүйгээр зах зээлийн зарчмаар бууруулах суурь нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй гэж харж байна. 20% байсан зээлийн хүү маань 17.5%. Энэний үр дүн бодлогын хүү маань бол 2-3 дээр явдаг байсан бодлогын хүү маань 10 дээр байсан. Тэгэхээр бол гол нь инфляц мань тогтвортой, ханш мань тогтвортой болох энэ бүгд маань бол гадаад зах зээлээс хамаарч байгаа. Тэгэхээр сул орчноо бүрдүүлэхэд л анхаарах хэрэгтэй. Зээлийн хүүний дээд хязгаар тогтоох гэдэг юм захиргааллын шинж чанартай арга бол энэ цаг хугацааны эмүүчд бол оновчтой арга биш ээ гэдэгт бол байсуутай. Хүүгийн хязгаар тогтоох нь өөрөө эдийн засагт сөрөг нөлөөтэй гэж харж байгаа. За эхний сөрөг нөлөө бол яахын аргагүй зээл гаргалт муудна. Эн чинь эдийн засгийг хорлож байгаа явдлаа. За ингээд зээл гаргалт муудна гэдэг нь хаана ч муудах вэ гэхээр жижиг дунд үйлдвэрлэл дээр хамгийн их муудна. Бас иргэд дээр хамгийн их муудна. Иймэрхүү асуудлууд өндөр гарч ирэх гэдэг юм л та. Тэгэхээр эн чинь өөрөө эргээд одоо сүүдрийн банк гэж ярьдаг shadow banking, сүүдрийн банк гэдэг зүйлийг бий болгоод нөгөө ламбард нөгөө мөнгө хүлтийг бол дэмжих гол суурь нөхцөл болно гэж харж байгаа юм. Дэлхийн банкны 2014 онд хийсэн судалгаагаар 152 улсын 61 орн нь зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоосон байна. Ингэхдээ хэрэглэгчдийг хит өндөр зээлийн хүүгээс хамгаалах, санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэхийг зорьсон ч энэ нь бодит байдал дээр биелэлээ олоогүй байгааг харуулжээ. Тиймээс зээлийн хүүг бууруулахдаа зах зээлийн нөхцөл байдалд суурилсан зарчмыг баримтлах хэрэгтэй гэж үзэж байна. Нөгөө талаас мөнгө хүлэлттэй тэмцэх, зээлийн хүүг өрсөлдөөний зарчмаар бууруулах орчныг бүрдүүлэхэд анхаарах нь чухал байна. Ер нь цаашдаа бол иргэний болоод эрүүгийн хуулиндаа энэ мөнгө хүлэх дэндүү одоо хөдөлмөрчдийг шулж байгаа үйл явдлыг зохицон зогсоох асуудлыг хуулинд оруулах ёстой гэж. Мөнгө хүлэх гэдгийг бол эрүүгийн хуулийн гэмт хэрэг шүү гэдэг талаас нь авч үзэх зүйтэй байна. Энэ бол ганц манайд биш дэлхийн нийт байж байсан одоо бол багасж байгаа зүйл. Гэхдээ энд энэ зээлийн хүү өрсөлдөөн гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр энд бол бидний хамгийн чухал зүйл бол монголчууд бид таавд нийлж байгаад аль болох зах хоригдлолтой болох шаардлагатай. Бид төрөөс бүх асуудлыг шийднэгээд байхаар чи хүмүүс санаа зовхгүй мөнгө хөрөнгөлүүлж өгөхгүй байна. Дунд хугацаанд буюу 2018-аас 2025 онд зээлийн хүүг 5-аас 6 пунктээр бууруулах боломжтой гэж стратегид тусгаад байна. Энэ зорилтод хүрэхэд улс төр, засгийн газар болон макро эдийн засгийн тогтвортой байдал чухал нөлөөтэй. Үндэсний статистикийн хорооноос энэ оны эхний 10 сарын нийгэм эдийн засгийн мэдээллийг танилцууллаа.
Онцлог зарим салбарын мэдээллийг хүргэе. Он гарснаас хойш аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл 12 их 80 төгрөгт хүрч өмнөх оноос 19%-аар өссөн үзүүлэлттэй байна. Энэ өсөлтөнд нүүрс болон металлын хөдөр олборлолт өссөн нь гол нь нөлөөлжээ. Эдийн засагт гарсан өөр нэг эерэг үзүүлэлт нь төсөв ашигтай гарсан. Нэг жилийн өмнөх энэ үед төсөв 669 тэрбум төгрөгийн алдагдaltaй гарч байсан бол энэ оны эхний 10 сард төсвийн тэнцэл 341 тэрбум төгрөгийн ашигтай гарсан байна. За гадаад худалдааны мэдээллийг дэлгэцэнд дэлгэрэнгүй харуулъя. Гадаад худалдааны нийт бараа эргэлт 10 тэрбум доллар боллоо. Үүнээс экспорт 56 сая Америк доллар, импорт 140 сая Америк доллараар тус өссөн байна. Экспортын хэмжээ өмнөх оноос 14%-аар өссөн бол импортын хэмжээ 39%-аар өслөө. Экспортын өсөлтөд эрдэс бүтээгдэхүүн тэр дундаа нүүрсний экспорт гол нь нөлөөлсөн. Харин импортын өсөлтөд дизель түлш, машин, тоног төхөөрөмжийн үнийн өсөлт гол нөлөө үзүүлжээ. Статистикийн байгууллагаас улирал тутамд өрхийн орлого зарлагын судалгааг мөн гаргадаг. Энэ оны 3 дугаар улирлын байдлаар нэг өрхийн сарын дундаж орлого 1 сая 100 мянган төгрөг боллоо. Энэ нь яг нэг жилийн өмнөхтэй харьцуулахад 145,400 төгрөгөөр нэмэгдсэн үзүүлэлт. Ингэж өсгөд өрхийн гишүүдийн цалин болон хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн орлого хувь нэмэр оруулжээ. Өрхийн орлого нэмэгдсэн ч гэсэн сардаа зарцуулдаг дундаж мөнгөн зарлага 3 дугаар улиралд 1 сая 100 мянган төгрөг болж өмнөх оны мууяс 103 мянган төгрөгөөр өслөө. Зарлага өсгөд хүнсний бус бараа үйлчилгээ болон бусад зардал өснө нь гол нь нөлөөлжээ. Хэдийгээр өрхийн орлого өссөн ч зарлагын хэмжээ энэхүү орлоготойгоо адил өсөлттэй байгаа учраас өрхийн амжиргаа дээшлэх давуу тал ажиглагдахгүй байна. Бид хөтөлбөрийн энэ хэсэгт эдийн засгийн салбарын онцлог мэдээллийг таймлан өргөлээ. Цагийн үрд энэ 7 хоногт эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотой сэдвээр цовруул сурвалждаг бэлтгэл өргөсөн. Манай улсын хувьд өөрсдөө эрчим хүч үйлдвэрлэдэг ч гэсэн хэрэглээгээ бүрэн хангахын тулд цахилгаан импортлдог. Эрчим хүчний хэрэглээ жилээс жилд нэмэгцээр байгаа энэ үед богино хугацаанд хэмнэлтийн гормоор ажиллах шаардлага бий болж байна. Мөн өвлийн эд ачааллыг давах урьдчилсан бэлтгэлээ сайтар базаах нь гал алдах асуудлаас давж гарах нэгэн боломж юм а. Ингээд эрчим хүч болон дулаан хангамжтай холбоотой багц сурвалжлагыг хүргэе. Бид үйлдвэрлэж байгаа эрчим хүчээ өргүү зарцуулж байгаагийн нэг жишээ нь дулаан алдагдал. Угсармал орон сууцнд нийслэлийн хүн амын 30 гаруй хувь нь амьдарч байна. Ийм барилгууд дулаан алдагдал ихтэй байдаг тул айл өрхүүд жилийн жилд дүүргийнхээ засаг даргын хамгийн газарт өргөдөл гомдлоо өгсөөр байна. Яг үндсээр нь одоо хаалгатай, цонхтой, дээвэртэй, туургатай, самтай гэж ийж бүрэн капиталны засаж иж өнөөдөр энэ дулаан алдагдал багсан штэ зогсно. Айл өрхүүд байрныхаа гадна талд хөөсөнцөр наж дулаалж байгаа ч үрдэн багтаа байгааг судлаачид хэлж байна. Угсарч хийсэн бетон хаан маш нэмгэн мөн голдоо чиг үсгдэг тул дулаан их алддаг байна. Маш их чихтэй болсон байдаг. Тэгэхээр нойтон хувцас илүү дааруулдаг шиг чихтэй учраас дулаан алдагдал нь илүү болчихсон ийм жишээ байж байгаа. Тэгэхээр нэг талаасаа бүтээцэн өөрөө бетон хавтангууд нь дулаан их алддаг гэсэн. Эрчим хүчний салбар дахь өөр нэг хүндрэл бол дулааны шугам сүлжээний илэгдэл гэмтэл. Урьдчилсан засвар шинжилгээ сайтар хийгээгүйгээс мөн салбарынхны хариуцлагагүй улмаас гэмтэл гарсан тохиолдол энэ 7 хоногт гарлаа. Баянзүрх дүүргийн зарим орон сууцны халаалт энэ сарын 13-ны шөнө зогссон. Жоковын гудамжинд шугам сүлжээний гэмтэл гарсны улмаас ийм нөхцөл байдал үүсжээ. Төрийн байгууллагууд болон юунууд нэг зуны засвараар нөгөө шугам тоноглолоор хийх засвараа төлөвлөлтгүй заашгүй одоо гэмтэл саатал гарсны дараад нь энэ дээр нэг анхаарлаа хандуулдаг. Энэ маань өөрөө яг үнцээ яг нэг бусад хэрэглэгчтэй болоо дулаанаар хязгаарлахт нь бол энэ бол үнцээ шалтгаан болж байна. Дулааны шугам сүлжээ компани шуурхай албаны инженерүүд гэмтлийг гэмтэл гарснаас нэг хоногийн дараа буюу энэ сарын 14-ний 12-оос 16 цагийн хооронд засварлаж дулааныг хэвийн хангаж эхэлсэн юм а. Эрчим хүчний салбарт түгээх сүлжээний алдагдлыг бууруулах бодлогыг хэрхэн хэрэгжүүлж байгааг бид мөн онцолсон. 2015 онд эрчим хүчний хэмнэлтийн хууль батлагдаж хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулиар эрчим хүчний хэрэглээ өндөр үйлдвэр аж ахуйн нэгжүүд хэмнэлт хийх тусгай үүрэг хүлээж ажиллаж эхэлсэн. Хууль батлагдаад хэрэгжиж эхлээд удаагүйч үр дүн сайн байгааг албаныхан хэлж байлаа. Багнуур зүүн төсвийн цахилгаан түгээх сүлжээ, Эрдэнэ булганы цахилгаан түгээх сүлжээнд хэрэгжих гэж байна л да. Энэ хэрэгжснээрээ за Эрдэнэ булганы цахилгаан түгээх сүлжээгээ оруулаад жил болгон энэ төслөөс 2 тэрбум 300 сая төгрөгийн эрчим хүчний хэмнэлт гарч байна гэсэн үг. Төвлөрсөн дулаанд холбогдсон аж ахуйн нэгж айл өрхүүд сар бүр тогтмол суур үн төлдөг. Хэрвээ халаалт доголдсон тохиолдолд энэ үнийг төлсөөр байх уу гэх иргэдийн асуултын мөрөөр бид сурвалжлалаа. Дулааны суур үнийг оршин суугчид төлөхдөө 40 м квадратаас бол 3,000 төгрөг, 60 м квадрат бол 6,000 төгрөг,
80 м квадратаас дээш бол 10,000 төгрөгийг нэмж төлж байгаа. Гэтэл нийслэлийн зарим орон сууцнуудын айл өрхүүдэд халаалт дулаан халуун ус тоглолттой очиж байна. Халуун ус ерөөсөө өглөө ингээд шууд гойжуулаад ингээд усасан дорой гэхэд айгүй хүндрэлтэй. Баян хүүтэн ус гарч байгаа л тэгэл их гойжуулж ээжл нэг арай гэж нэг бүлээн болдог тийм л байдаг. 30 жил болсон юм чинь шомжилж байна бүгдлэр шүү дээ. Одоо манайх хэвээ халж байгаа юм чинь одоо манайхаас доош халаалт муу айлуудынхаа шугамыг сольцгоо. Би бол одоохондоо энэ шугамыг солих хөрөнгө гаргах боломжгүй байна гэдэг. Гэтэл тэр дээрээс түгэлтэй байрны тэр айл шугамаас олохгүй л доотлын айлууд 1000 хөрөнгө гаргаж солиод ихэн дээрээ ингээ бөглөөтэй шугам байгаа юм чинь зарцуулт нэмэгдэж өгөхгүй доошоо халахгүй. Хин нэгний хаахрамжгүй байдлаас шалтгаалж инхүү олонх нь хангалттай дулаан авч чадахгүй тохиолдлууд гарсаар байна. Гэхдээ байнгын халаалттай байхын тулд иргэд суур үн төлтгөө. Энэ суур үнийн нөхцөл шаардлагыг биелүүлэхийг холбогдох албатаас шаардах нь иргэдийн эрх гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Долоо хоногийн тойм хөтөлбөр дэлхийд дахин дүрнсэн онцлог үйл явдлын мэдээллээр үргэлжилж байна. За өнгөрөх 7 хоногийн онцлог мэдээллийг хүргэхээр тоймч төвшин жаргал студиуд ажиллаж байна. Орой минь дүргээ. За орой минь дүргээ. Тэгэхээр өнгөрөх 7 хоногийн олон улсын хэмжээнд анхаарал татсан нэгэн үйл явдал бол Сауди Арабын сэтгүүлчийн амийг хороосонтой холбоотой асуудал байлаа. За Сауди Арабын тал энэ хэргийн мөрдөн шалгах ажиллагааны талаар дүгнэлтүүдийг танилцуулсан. Ямар дүгнэлтийг танилцуулсан тухай мэдээллийг эхлээд үзэгчдэд сануулахгүй юу? За тэгэлгүй яг юуны төрөнд хэлэхэд Саудын сэтгүүлч Хашоггийн амнасанд халдсан хэргийн талаарх одоо мөрдөн шалгах ажиллагааны талаарх урьдчилсан дүгнэлтийг бол Саудын одоо ерөнхий прокурор за түүний албан ёсны төлөөлөгч танилцуулсан байгаа. За Хашоггийн сэтгүүлч амнасаа алдсан болох нь Стамбул дахь ерөнхий консулын газар руу орсноос хойш 18 хоногийн дараа тодорхой болоход за хэн түүний амнасыг хороох захиалга өгөө гэдэг асуултыг хамгийн түрүүнд тавьж тодорхой зарим нэг таамгуудыг дэвшүүлж байсныг сануулгах зүйтэй байна. За тэгвэл Саудын ерөнхий прокурорын албан ёсны төлөөлөгч үүнд тодорхой хариултыг өгсөн юм. За тодруулах юм бол Саудын сэтгүүлч Жамал Хашоггийн амийг хорох тушаалыг Сауди Арабт түүнийг буцаан авчрах ажлыг хариуцж байсан хэсгийн одоо ахлагч бол өгсөн болохыг мэдэгдсэн. За харин Хашоггийг нутагт нь сайн дураар нь болоод хүчээр буцаан авах одоо үүрэг бүхий ажлын хэсгийг тагнуулын газрын орлогч даргасан генерал Ахмед Асири за Саудын угсаа залгамжлагч хунтажийн зөвлөх Сауд аль Хактаны нар хамтран гаргасан байна. За энэ ажлын хэсэг хилцээ хийгч тагнуул за логистикийн асуудал хариуцсан мэрэгчлэн гээд нийтдээ 15 хүний бүрэлдэхүүнтэй байсан гэдгийг ч бас тодруулснаа мэдгдсэн. За харин сэтгүүлчийн амийг хэрхэн хороосон талаар мөрдөн шалгах ажиллагааны дүнд тодруулахад бол Хашоггийг Стамбул дахь консулын газарт орсны дараагаар сөргөлдөөн зодон болж эхэлсэн. За дараа нь түүнийг хүлж мансууруулах бодис өндөр тунгаар тарьсан нь бол амнасаа алдах шалтгаан болсныг тогтоосноо мэдгдсэн юм. За мөн энэ хэргийг үйлцэн эргээр 21 хүнийг саатуулан баривчлаад байгаа. За прокуророос тавд нь цаазаар авах ял оноох одоо ийм саналаа явуулсныг ерөнхий прокурорын одоо албан ёсны төлөөлөгч мэдгдсэн. За үүний зэрэгцээ тусгай бүлгийн удирдагч Хашоггийн ерөнхий консулын газрыг хэдийн орхин явсан гэдэг худал мэдээллийг тагнуулын одоо X даргад илгээсэн тайландаа бичсэн байсныг ч бас тэрээр тодруулж хэлсэн байгаа юм. Сауди Арабын талаас тодорхой мэдээллүүдийг өгсөн байна. Гэхдээ баттай баримт нотлохойтой зүйлийг дийлэгвүү. Ялангуяа ерөнхий прокурорыг мэдээлэлээ дүгнэлтэд танилцуулсны дараа ихэвчлэн ямар мэдээллүүд гарсан бэ? Тэгэхээр ерөнхий прокурорын албан ёсны төлөөлөгчийн хийлгэсэн эвлийн баг хурал дээр ямар нэгэн баримт нотлохоо болох одоо зүйлүүдийг дэлгэж үзүүлээгүй байгаа. За харин Сауди ерөнхий прокурорын мэдгдлийг зарим улс нааштайгаар үнэлсэн бол өөр нэг хэсэг нь сэтгэл хангалуун бус байгаагаа илэрхийлсэн. За Туркийн тал энэ хэрэг нутаг дэвсгэрт нь гарсан учраас Венийн конвенцийн дагуу гин буруутныг шүүх ажиллагаа ашигч одоо тус улсад хийх ёстой гэж үзэж байгаагаа хамгийн түрүүнд илэрхийлсэн юм а. За харин мөрдөн шалгах ажиллагааны дүнд Саудын тал олон зүйлийг тодорхой болгож чадсан хэдиж хангалттай төвшөнд биш байна гэж Туркийн тал үзсэн. За Америкийн нэгдсэн улс тэргүүтэй барууны орнууд харин Саудын тал сэтгүүлчийн аминд халдсан энэ хэргийг сайтар мөрдөн шалгаж за эхний зөв алхмаа хийлээ. Зөв чиглэлд явж байна гэх зэргээр нааштайгаар үнэлж байсан. За түнчлэн Америкийн нэгдсэн улс Саудын сэтгүүлчийн амнасанд халдсан эрэгт холбоотой Сауди Арабын 17 хүний эсрэг хориг арга хэмжээ авахар шийдвэрлсэн. За хоригийн энэ жагсаалтанд бол Стамбул дахь Сауди ерөнхий консул, за угсаа залгамжлагч хунтажийн зөвлөх хасан, за Саудын засгийн газрын 14 төлөөлөгчийн нэр багтсан байсан юм. За мөн Америкийн нэгдсэн улсын Конгрессийн дэд тахимын гишүүд Сауди Арабт зэвсэг худалдаалахыг зогсоох хуулийн төслийг хүртэл санаачилсан.
За харин олон улсын шинжээч мэрэгчлэнүүдийн ихэнх нь бол Саудын ерөнхий прокурор энэ мэдээллээр сэтгүүлчийн амийг хорох захиалга өгсөн гэж хамгийн ихээр шижиглэгдэж байгаа угсаа залгамжлагч хунтайж Мухаммед бин Салманыг энэ хэрэгт огт холбоогүй болохыг баталахыг чармаажуулаа гэж дүгнэж байсан. За ерөнхий прокурорын аль биесны төлөөлөгч сэтгүүлчийн асуултанд хариулахдаа бол угсаа залгамжлагч энэ хэрэгтний талаар юу ч мэдээгүй байсан гэдгийг баталж байсан юм. За гэвч түүнийг энэ хэрэгт холбоотой гэдгийг олон улсын хэвлэлүүд тэмдэглэж байгаа. Тухайлх юм бол энэ хэргийг үйлцэн этгээдийн шефтэйгээ уцаар ярьсан ярианы бичлэг баримт болох ёстой гэж таамаглаж байгаа юм. Харин хэргийн өөр баримт нотлохоонууд байна уу гэвэл бий. За тухайлх юм бол сэтгүүлчийн амийг хорохоос өмнөх үеийн дуу бичлэг, Туркийн талд байгааг Америкийн нэгдсэн улс, Сауди Араб, Канада, Франц зэрэг 6 орны албаныханд сонсгосон ч за энэ нь угсаа залгамжлагчийг захиалагч гэдгийг нотолж чадахгүй юмаа гэдгийг бас хэлж байгаа. За Туркийн эрх хоригчид бол хэргийн үнэн мөнийг ил болгохын төлөө өвчин чармаалт гаргахаа илэрхийлж байгаа. Сауди Арабын дангаараа хийж байгаа мөрдөн шалах ажиллагаа төдийгүй за Турк улстай хамтран зохион байгуулж байгаа ажиллагаа энэ бүх үннийг дэлгэх боломж олохгүй гэдэгт итгэлтэй байгаагаа сүүлд илэрхийлсэн. За Америкийн нэгдсэн улсыг мөн улс орнуудад өөр ханддаг хоёрдмол стандарттай аль болох нууж хаахыг шахаж байгаа учраас олон улсын мөрдлөг явуулах шаардлагатай гэж үзсэн. За гэвч Саудын тал бол энэ саналыг няцаасан. За ер нь бол Сауди Арабид Америкийн нэгдсэн улс тэргүүтээ одоо барууны орнууд шууд шахалт үзүүлж төвдөхгүй байгаа нь бол цэрэг улс төр эдийн засаг санхүүгийн шалтгаан биетэй холбоотойг ажиглагчид сануулж байгаа. За энэ нь Европын орнуудад ч бас хамаатай тодорхойлт болж байгаа юм. За товчхон дурдахад Ирад бол дэлхийн төв эдийн зах зээлийн гол тоглогч. Хэрв Трамп ерөнхийлөгч ширүүхэн хандаад л хоригоо өргөжүүлээд эхлэх юм бол Америкийн нэгдсэн улс төдийгүй дэлхийн нийтээр газрын тосны өндөр үнэнд даруулна гэсэн үг болно. Өөрт нь гэх юм бол Америкийн нэгдсэн улс болон Европын орнууд эдийн засаг худалдааны харилцаагаа Сауди Арабиас таслахыг хүсэхгүй байгаа. Сауди Арабын нийт импортын 3/1 нь Европын орнууд одоо ноогддог бол за Америкийн нэгдсэн улсынхаа 13% хүрдэг байна. За үүнээс гадна ерөнхийлөгч Трамп өнгөрсөн жил зарласан 110 тэрбум Америк долларын зэвсгийн 8-аа буцаасаа гэж хүсэхгүй байгаа. За Ирия тэмэх чинэлэг үйлчлүүлэгч Оросын Албаны улс Хятадд алдахгүй гэдгээс болгоомжилж байгаа учраас Трамп ерөнхийлөгч хүртэл эхэндээ чангахан дуурч байсан ч удалгүй зөөлрүүлсэн. За Герман улс Саудад 250 сая еврогийн зэвсэг худалдаалах болсон байгаа. За Франц мөн 1 тэрбум еврогийн зэвсэг техникийг ганц өнгөрсөн жилд л гэхэд нийлүүлсэн гэдгийг энэ ташрамд сануулж байгаамаа. Брекситийг тойрсон асуудал өнгөрөх 7 хоногийн бас нэг олонний анхаарлыг татсан сэдэв байлаа. Тэгэхээр засгийн газрын төвшөнд бол Европын холбоотой байгуулах гэрээний төслийг дэмжиж баталчихлаа гэж байсан. Яг ямар асуудал үүсээд засгийн газрыг огцруулах, дахин санал хураалт явуулах асуудлыг одоо төвшүүлээд байгаа юм болоо. Тэгэхээр өнгөрсөн 14-ний өдөр бол Их Британий засгийн газар яг тогтоосон хугацаанд амжиж за Брекситийн асуудлаарх гэрээний төслийг баталсан байгаа. За гэхдээ сайд нарын тахимын гишүүд дотор энэ төслийг эсэргүүцэгчид цөөнгүй байсныг нь маргааш өрнсөн үйл явдал баталсан байгаа. За тодруулах юм бол Мэгийн засгийн газрын Брекситийн асуудал эрхэлсэн сайд Доминик Раб, хөтөлбөр тэтгэврийн сайд Эстер Макфей, за Умард Ирландын асуудал эрхэлсэн сайд Шейлис Вара, тээврийн сайд Жорж Джонсон нар албан тушаалаас огцрох хүсэлтэй Брекситийн гэрээний төсөл баталсныг эсэргүүцэн гаргасан. За тэднээс гадна манайхаар дэд сайд төрийн нарийн гэж хэлж болох 6 албан тушаалтан огцрохоо мэдгдсэн байгаа. За гэхдээ ерөнхий сайд шуурхай арга хэмжээ авч сайд нарын тахимын гишүүдийг томилж байгаа. За үүнтэй холбоотойгоор тасарсан гинжүүдэд нөхөх алхмуудаа яаран хийж байна гэж тодорхойлж байна. За гисэн ч эрх баригч нам дотор гэрээний төслийг эсэргүүцэгчид бас цөөнгүй байгаа учраас улс оронд ашиггүй гэрээ хийхийг чармааж байгаа ерөнхий сайдыг огцруулах асуудал хурцаар тавигдаж эхлээд байгаа. За бас Их Британд Европын албаны игнэнээс улс орноо гаргах хэсэг асуудлаарх бүх нийтийн санал хураалтыг дахин явуулах асуудал хурцаар тавигдаж байгаа. За мэдээж ерөнхий сайд амаргүй хүнд байгаа ч гэсэн эхэлсэн ажлаа заавал дуусгаж, за иргэдийн хүсэл зоригийг биелүүлж улс орноо тогтсон хугацаанд нь Европын албаны игнэнээс гаргахаа амласан байгаа юм. За гисэн ч түүнд ихтгэл хүлээлгэх хэсэг асуудлаар өөрөөр хэлбэл огцруулах хэсэг асуудлаарх санал хураалтыг эрх мягмар гарагт зохион байгуулах гэж байгаа тухай мэдээллүүд сүүлийн үед ирж байгаа. За харин Их Британд ерөнхий сайдад ихтгэл хүлээлгэх хэсэг асуудлаар санал хураалтыг нийтийн танхимд зохион байгуулах ажил нэг загвараар явдаггүй. За энэ нь аль нам эрх барьж байгаа вэ гэдгээс шалтгаалж өөр байдаг. За одоо бол Тереза Мэй тэргүүтээ консерватив намынхын засгийн эрхийг барьж байгаа. Тиймээс намын гишүүдээс бүрдсэн 19-22 дугаар хорооноос юуны түрүүнд намын даргадаа ихтгэл хүлээлгэх хэсэг асуудлаар санал хураалт явуулах үйл явцыг эхлүүлэх ёстой болж байгаа юм. За үүний тулд эрх баригч намын хамгийн багадаа 48 гишүүн бичгээр мэдээлэл гаргах ёстой. Одоогоор 21 гишүүн ийм албан бичгээ өгсөн байгаа бөгөөд эх 20-ны өдөр хүртэл энэ тоо нэмэгдчих байхаа гэж харж байна.
За харин тогтсон тооны санал бичгээр ирсэн тохиолдолд нийтийн тахимд санал хураалт болох ёстой дээр үүнд консерватив намаас парламентд сонгогдсон бүх 316 гишүүн оролцох ёстой юм. За мөн парламент ерөнхий сайдыг бас өөр нэг аргаар хоцруулах боломжтой нь ээлжид бус сонгуул зарлах явдал. Үүний тулд заавал эрх баригч намын гишүүний санал зөвшөөрөл байх шаардлагагүй. Харин ээлжид бус сонгуул зарлахын тулд нийтийн тахимын гишүүдийн 3/2-ын дэмжлэгийг нэгдүгürt авах ёстой. За харин хоёрдугаарт засгийн газарт итгэл үзүүлэхгүй гэдгээ олонхороо илэрхийлэх шаардлагатай юм. За гэвч үүгээр бүх асуудал шийдэгчгүй гэдгийг олон улсын ажиглагчид болон орон нутгийн мэрэгчлэнүүд хэлж байгаамаа. Шийдэгдэхгүй гэж таасаа хэллээ шүү дээ. Өөр ямар саад бэрхшээлүүд байгаа бэ? Ялангуяа одоо Брекситээс бүрэн гарахын тулд ямар үе шатуудыг давах шаардлагатай байна? За тэгэхээр үүнийг тайлбарлахын тулд би та бүхэнд тодорхой график одоо мэдээллийг бэлтгэсэн байгаа. За эндээс харахад бол эхний даваа бол мэдээж засгийн газрын хуралдаанаар Брекситийн гэрээний төслийг батлуулах хэрэгтэй байсан. За энэ 14-ний өдөр одоо амжиж энэ төслийг батлуулах хэрэгтэй байсан байгаа. За тэгвэл дараагийн одоо асуудал бол 2018 оны 11 сарын 25-нд буюу за Европын холбооны шуурхай дээд уулзалтаар гэрээнийхээ төслийг батлуулах хэрэгтэй байгаа. За энэ дээр бол нэг их одоо санал зөрөлдөөн гарахгүй байхаа гэсэн ийм таамаглалыг мэрэгчлэнүүд төвшүүлж байна. За мөн дараагийн удаад бол Их Британий парламентаас Брекситийн гэрээний одоо төсөлд дэмжлэг авах хэрэгтэй байгаа. За үүн дээр бол бас нэлээд одоо ийм санал зөрөлдөөн үүсэн ийм байдалтай байгаа. За хоёр одоо хувилбар энд яригдж байна. За нааштай дүгнэлтүүд бол энд яригдж байгаа тухайд гэх юм бол за энд парламентын чуулганаар гишүүд Брекситийн гэрээний төслийг дэмжих юм бол дараагийн даваа бол мэдээж 2019 оны эхэнд Брекситийн гэрээний хуулийн төслийг боловсронгуй болгож тарах хэрэгтэй байгаа, танилцуулах хэрэгтэй байгаа. За үүний дараа энд дэмжлэг одоо хүртэх юм бол за Европ парламентаар батлуулна. За энд бол одоо ердийн олонхын дэмжлэг шаардлагатай. Тийм учраас одоо Их Британий парламентд ямар нэгэн асуудал үүсэхгүй бол энд батлагдах магадлал бас өндөртэй гэж харж байгаа. За мөн дараагийн одоо асуудал бол Европын холбооны зөвлөлөөр батлуулах асуудал яригдж байгаа. За энд бол нийтдээ Европын холбооны гишүүн 20 орны дор хаяад 65% одоо иргэдийн саналыг авсан байж ич за дараагийн одоо шатны одоо асуудал шилжинэ. За хэрвээ энд одоо Европын иргэд энэ гэрээг дэмжиж байгаагаа илэрхийлэх юм бол за 2019 оны 3 сарын 29-ны өдөр за Их Британи Европын холбооны игнэнээс гарна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр шилжилтийн 21 сарын хугацаа эхлэнэ гэсэн үг болж таарна. За дараагийн асуудал бол мэдээж дөрөв энд Их Британий парламентаас Брекситийн гэрээний төсөлд дэмжлэг авах хэрэгтэй гэж хэлсэн байгаа. За дэмжигдэхгүй бол яах вэ гэдэг асуудал бас гарч ирнэ. За хэрвээ дэмжигдэхгүй бол засгийн газар 21 хоногийн дотор шинэ төслийг боловсруулах хэрэгтэй болно гэдэг асуудал яригдж байгаа. За мөн Европ парламентаар батлуулах асуудал бас дэмжигдэхгүй бол яах вэ гэдэг асуудал яригдж байгаа. За ийм тохиолдолд бол боломжит дөрвөн сонголтыг олон улсын мэрэгчлэнүүд за орон нутгийн шинжээчид хэлж байгаа. За үүнд бол Европын холбооны игнэнээс Их Британи улс гэрээгүйгээр гарах асуудал яригдж байгаа. За дараагийн сонголт гэх юм бол Европын холбоотой хийх хилцээгээ бүр дахин шинчилж эхлэн гэсэн үг болж байна. За гурав дахь сонголтын тухайд бол ээлжид бус сонгуул зарлах тухай яригдж байгаа. Дөрөв дэх сонголт бол бүх нийтийн санал хураалтыг одоо дахин явуулах асуудал ярьж байгаа. За хэдийгээр Их Британий ерөнхий сайд Тереза Мэй бол энэ санал хураалтыг ахиж явуулах шаардлагагүй. За иргэд олон нийт бол бүгд саналаа илэрхийлсэн учраас улс төрчдийн хувьд за төр засгийнхны хувьд бол хийх ганцхан ажил бол одоо Европын холбооны игнэнээс гэрээгээ хижиж гарах явдал гэдгийг л хэлж байгаа юм. Тэгэхээр одоогоор орон нутгийн болоод олон улсын ажиглагчдын хувьд ямар дүгнэлтийг Брекситийн энэ асуудлаас олж хийж байна гэвэл за Их Британи улс маш тодорхойгүй ийм нөхцөл байдал үүсэт байна гэдэг одоо ийм тодорхойлтыг хийж байгаа. За бид 20-ны өдрийн бас Их Британий парламент болох ерөнхий сайд Тереза Мэйг огцруулах хэсэг асуудлаар санал хураалт яаж өрнөх нь гэдэг энэ асуудлыг анхааралтай ажиглаж байна. За мэдээлэл ирсэн даруйд үзэгчдэд бас хүрэх болно. За баярлалаа танд. Үзэгчдээ бид та бүхэнд олон улсын анхаарлын төвд байгаа онцлог үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Үргэлжлүүлэн цаг агарын мэдээ танилцуулъя.
Үзэгчдээ бид та бүхэнд өнгөрөгч 7 хоногт улсын хооронд болон дэлхийд дахинд өрнөссөн онцлог мэдээллийг таймлан өргөлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.